Нэвтрүүлгийн нэг эхний тоглоом орж ирж байна л да. За, энэ юу гэхээр манай багийнхны бэлдсэн өгөгдлөөр та бүхний одоо та хоёрын хувьд яг дуу оруулдаг дүрээрээ тухайн нөхцөл байдалд яах байсан бэ гэдэг ийм Ямар даалгавар байгаа. За, хамгийн эхний даалгавар сандаг гэж орж ирж байна. За, би эндээс манай дүрүүдийн зураг байна. За, яг ингээд сандаг. Тэр нөхцөл байдал яах байсныг бидэнд үзүүлээч. Яа. За, эхний өгөгдөл бол сандаг. Анх удаа тайчих клубд. Йоо. Минь чимгээ их чи охин юм чинь. Миний дүү одоо болно. Одоо болио миний дүү. Одоо болно штэ миний дүү. Босчих л доо миний дүү. За. Вау. Оо, тэр хүүхдийн контент болоо. Аймар юмны араа түр. Цасхан микроны кондуктор байсан бол. За, миний дүү одоо билетээ шалгуулад өгчих хэрэгтэй штэ. Зарим үед билетээ мартсан гэж бас худлаа ярих муухай идэх юм штэ. Ингэж хэлээ. Баярлалаа. За. Дараагийн дүр маань. Дамчаа эсэг хүйстнээ найрах гэж байгаа үед. Wow. Тэгээ найрч ирсэн штэ, угаасаа мэдчихэж байгаа штэ. Дамжаа. Заавал нэг царай. За. Ямар дажгүй амьтан бэ? Сайхан бүсгүй талын зэр хоёр нутаггүй гэдэг шиг ширээгүй байгаа юм даа. Тэр байж байгаа гэ. За. Дараагийн дүр. Вау. Бүжин. За. Өгөгдөл нь. Аха. 0-д хүндэрч дуусаад 0-ын цаас дууссан гэнэт мэдэх үед. Хүн байна уу? Үйлчлэгч ээ. Уучлаарай, нэг юм гуйх гэсэн хүн байна уу? Дуултаа. Асуугаад гэж. Нөгөө цаас гоё цагаан аваад ирээч. Баярлалаа. За, Бат-Оргилын сүүлийн даалгавар. Өгөгдөл нь Басар сонгуульд нэр дэвшиж байсан бол. За, тэгээд угаасаа яахыг мань та бүхэн мэдж байгаа. Талбай болгон дээр чихэр тарина. Тэгээд ерөөсө голыг шууд ундаагаар урсгана. Шоколадаар юу авмаар байна? Уул чи авна, шууд авна. Хүссэнийг чи өгье. Зүгээр хамаагүй. За, манай сүүлийн оролцогч мэдээж эгчийг орхиж болохгүй. За, эгч маань ухарч байгаад хүний машин мөргөсөн гэнэ. Үгүй тэгээд л ард юугаа явчихад чи. Би бүр шууд айсан шүү дээ. Яна. Тэнэг юм шиг. Би чамайг харсангүй. Жоохон хөндөж мөндөгээд явхад яадгийг юм мэдтий. Яа, янз. Ой, хүмүүс чинь ингээ зүгээр байж байгаа гаднаас нөгөө онгодоо оруулж ийн гэдэг шиг дүр оруулаад ирдэг юм биш үү? Баяр хүргэе. Энэ бол онц дуу мөн дуугийн багийн сонгогч. Оо, ёх. Илүү сонирхолтой бичлэгүүдийг үзэхийг хүсвэл манай YouTube сувгийг дагаарай.